Эдийн засгийн байнгын хороо өнөөдөр хуралдаж Монгол Улсын засгийн газрын гишүүн барилга хот байгуулалтын зам тээвэр уул уурхайн эдийн засгийн хөгжлийн эрчим хүчний сайд нарыг үүрэгт ажилласан чөлөөлөх тухай асуудлыг хэлэлцлээ. Монгол Улсын ерхий сайд Алтан хуйг засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын бүтцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиуд батлагдсантай холбогдуулан Баяр сайхныг барилга хот байгуулалтын сайдын, Ганц сүхийг зам тээврийн сайдын, Ган хуйгийг уул уурхайн сайдын, Бат хоёрыг эдийн засгийн хөгжлийн сайдын, Сонин Пилийг эрчим хүчний сайдын албан тушаалаас нь тус чөлөөлөх саналаа оруулж байгаагаа танилцууллаа. Ингээд сайдуудыг үүрэгт ажилласан чөлөөлөх хэсэг асуудлаар санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн 83.3% нь дэмжлээ. Үүний дараа уул уурхай эрчим хүчний сайдыг томилох тухай асуудлыг хэлэлцлээ. Сангийн сайд Улаан, гадаад харилцааны сайд Болд, барилга хот байгуулалтын сайд Баяр сайхан, зам тээврийн сайд Ганц сүх, уул уурхайн сайд Ган хуйг, эдийн засгийн хөгжлийн сайд Бат хоёр, эрчим хүчний сайд Сонин Пил гэсэн юм тогтоолын төсөл байна. Хэлэлцэн шийдвэрлэж өгсэй. 39 дугаар зүйлийн 39-ийн дараа 3 дахь хэсэг заасны дагуу ерөнхий сайдаас асуух асуултыг гişүүд байна. За, алга байна. Газрын бүрэлдэхүүнээс 12 оноос хойш хамтарч ажиллаж ирсэн хэсэг нөхдүүд чөлөөлөгдөж байгаа юм байна. Тэгэд энэ хүмүүсийн чөлөөлөгдсөн шалтгаан энтер гэдэг ярихаас өмнө хувь гишүүний хувьд эдгээр чөлөөлөгдөж ирсэн хүмүүстэй энэ өнгөрсөн 2 жилд маш үр дүнтэй хамтарч ажиллаж байсан. Олон чиглэлээр үр бүтээлтэй ажиллаж ирсэн гэдгийг бас хэлэх ёстой ба. Ерөнхий сайд уул уурхай эрчим хүчний сайдад жигждийн нэрийг дэвшүүлж байгаагаа танилцуулсан. Жигжид нь 1977-аас 1980 онд Монгол Улсын их сургууль физик математикийн факультетийн физикч мэргэжлэр 1981-ээс 1985 онд Япон улсын Шинийгийн дээд сургууль эрэмлийн технологи инженер мэргэжлэр төгссөн байна. Тэрээр 1985-аас 1989 онд говь компанид үйлдвэрлэлийн дарга 1989-ээс 1990 онд төлөвлөгөө эдийн засгийн улсын хороонд мэргэжилтэн 1990-ээс 1996 онд гадаад харилцааны яамд 2 дугаар нарийн бичгийн дарга зөвлөхөөр 1996-аас 2000 онд Монгол улсаас Япон улсад суугаа элчин сайдын яамд зөвлөх 2000-аас 2004 онд гадаад харилцааны яамны Азийн газарт зөвлөхөөр 2004-өөс 2006 онд Монгол улсаас Япон улсад суугаа элчин сайдын яамд элчин зөвлөх 2006-аас 2011 онд Монгол улсаас Япон улсад суугаа элчин сайдаар ажиллаж байжээ. 2012 оноос уул уурхай яамны төрийн нарийн бичгийн даргаар ажиллаж байгаамаа. Монгол улсын засгийн газрын гишүүн уул уурхай эрчим хүчний сайдаар томилуулахаар эренцэн доовогтой жигждийг танилцуулж байна. Жигжид наашаа суучихсан. За жигжид эхнэр хүүхдтэй хамт амьдардаг. 77-оос 80 онд Монгол Улсын их сургуулийн физик математикийн факультетийг физикч мэргэжлэр төгссөн. Дараа нь Япон улсад Шиншүүгийн дээд сургуулийг эрэмлийн технологи инженерээр төгссөн. Говь компанид үйлдвэрлэлийн дарга төлөвлөгөө эдийн засгийн улсын хороонд мэргэжилтэн гадаад харилцааны яамд Азийн газар 2 дугаар нарийн бичгийн дарга зөвлөх Япон улсад суугаа элчин сайдын яамд зөвлөх Япон улсад Монгол улсаас Япон улсад суугаа элчин сайд за 2012 оноос уул уурхай яамны төрийн нарийн бичгийн даргын ажлыг хашиж байгаа ийм хүн байгаамаа. За тэгээд энэ уул уурхай аж үйлдвэр гадаад харилцааны салбарт ажилласан дадлага туршлага нь бол дадлага туршлага бол бусад одоо инженерийн мэргэжил төрийн мэргэжил албан хаагч за энэ шинжлэлийн засгийн газарт уул уурхай яамны төрийн нарийн бичгийн даргаар ажиллаж ирсэн гэсэн энэ олон үндслийг харгалзан үзэж Монгол Улсын засгийн газрын гишүүн уул уурхай эрчим хүчний сайдаар томилуулахаар танилцуулж байна. Хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Харин энэ үеэр улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн дарга Бямцогт сайд нарыг томилох асуудлыг цовуулж иш хамтдан шийдэх ёстой хэмээн байр суурь илэрхийлээд тус намын бүлэг 5 хоногийн завсарлага авч байгаагаа мэдгдснээр эдийн засгийн байнгын хорооны хуралдаан хойшиллоо.